санаар эрүүгээр кеншэдэрлэх тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг эцэлэн батллаа. Тэгэхээр энэ хуулийг Улсын Их Хурлын гишүүн Пүрэвдөр сандаг учир миний би санаачилсан. За Улсын Их Хурл дээр мөн ажлын хэсэг байгуулагдаж Улсын Их Хурлын гишүүн Сүхбаатар ажлын хэсгийг ахалж гишүүдэд Цогтбаатар гишүүн, Ганбат гишүүнээр одоо ажилласан байгаа. За энэ ямар өөрчлөлт батлж байгаа гэдгийг товчхон танилцуулъя. Ер нь манай одоо хуулийн шударга ёсны механизм бол хамгийн гол нь эрүүгийн процессын хууль гэдэг. Бид нар процессын шударга ёс гэж ярьдаг. Тэгэхээр процесс өөрөө эрүүл байх юм бол цаас цаашдын тэр нь хүнээс үл хамаарч одоо ажилдаг ийм механизм бүрдэх юм а гэж ингэж үзэж байгаа. За шүүхээс бол хоёр янзын шийдвэр гардаг. Гэмт хэрэг үйлдэл нь нотлогдсон бол түүнийг яллах шийдвэр гардаг. Гэмт хэрэг үйлдэл нь нотлогдохгүй бол түүнийг цагаатгах шийдвэр гардаг. За харамсалтай нь манай улсын тухайд 3 дахь шийдвэрийг гаргаж ирсэн. Тэр нь хэргийг мөрдөн байцаалтанд буцаах гэдэг шийдвэрийг гаргаж ирсэн байдаг. За энэ шийдвэрийн одоо харгаагаар маш олон хэргүүдийг мөрдөн байцаалтанд буцаах замаар хэрэг замхруулдаг, алга болгодог, хуулийнхан өөрөө авилгачдаг, хонгил үүсгдэг ийм механизм бүрдсэн байна гэж хууль санаачлагч бид дүүсэн байна. Тийм учраас хуулийн байгууллагын гэмтэргийг шалгахтаа хүнээр өөрөөр нь нотлуулдаг биш. Өөрөөр нь хэргийг тулгаж хүлээдэг гэдэг биш. Эрүүд нь шүүдэг биш. Удаан хугацаагаар хэргийг мөрдөн байцаалтанд байлгаж гин гэдгээр одоо барьцаалдаг, төмсөгддөг, шантааждаг, магадгүй авилгаждаг ийм механизм бүрдсэн байна гэдэг үс. Тийм учраас хуулийн маавтаа хуулиар нь тэмцэх ёстой гэдэг утгаар энэ хуулийг батллаа. За ердийн гормоор хэрэгжиж эхэлнэ. Ингэснээр мөрдөн байцаалтанд цаашид хэрэгүүд гимбургийн шатнаас буцахгүй болж байгаа. Ганцхан шатнаас буцна, тэр нь шүүхийн үрдсэн хэлцүүлгээс буцна. Яагаад тэр шүүхийн үрдсэн хэлцүүлэг гэдэг бол нотлох баримтыг хангалттай цуглуулсан үгүй юу? Тухайн хэрэгтэн ялагдагч сэжигтэнд эрх үүргийн танилцуулсан байноу үгүй юу? Өмгөөлөгчтэй магадгүй байцаасан байноу үгүй юу? Хууль усаар эрүүдэн шүүж ягаад гарын үсэг зурулцсан байноу үгүй юу гэдгийг тусгайлан шалгадаг ийм үе шат байгаа. Энэ үе шатнд хууль зөрчигдсэн байвал хэргийг мөрдөн байцаалтанд буцаана. Бүх нотлох баримт цугларчээ. Хуулийн дагуу бүрдсэн байна. Хууль ёсны эрхэн зөрчигдөөгүй байна гэж үзсэн хангалттай нотлох баримт цугларчээ гэж үзсэн хэргүүд л шүүх рүү цаашдаа гимбургийн шатны хуралдаа хийгдэнэ. Ингээд саяны хэлсэнчлэн нотлох нотолж чадахгүй бол цагаатгах гэсэн энэ зарчим цаашдаа Монгол улсын эрхцүүлэн систем нутагших ийм боломж бүрдсэн байгаа. За ингээ манай гишүүд бас. Тэгэхээр саяны энэ хууль санаачлагчд бас 3 гишүүн бас орсон байж байгаа. Тэгээд манай ажлын хэсэг ажилласан л да. Тэгээд ажлын хэсгийн шатнд гарсан асуудлууд юу байгаа юм бэ гэхээр зэрэг яг нь манай одоогийн практик ажиллагаатайгаа үүдэд ерөөсөө энэ хэрэг буцаадаг юм чинь болиулчихаар одоо ингээд тэрийг буцаахгүй болчоор зэрэг бас тодорхой хэмжээнд эрсдлүүд үүсэх юм биш үү гэдэг юм болгоомжтол бол бас яригдсан. Яг өнөөдрийн байдлаар манай систем ямар байгаа юм гэхээр зэрэг энэ хэрэг буцаадгаас болж хүн хилмигдүүлдэг эсвэл ял завшуулдаг байдал аль аль нь бол нилээд хэмжээгээр гарсан юм. Тэгэхээр одоо манай энэ хууль санаачлагчийн оруулсан энэ хуулийн төсөл батлагдсанаар одоо ямар асуудал үүсэж байгаа нөхөр хүн хилмигдүүлэх явдал бол үндсэндээ энэ чиглэлд бол эрс багасж байгаа юм аа. За одоо зохион байгуулалттай зөрүүд одоо авилгагдсан ийм зохион байгуулалттай гэмт хэрэг үйлдэл юм хийх бол ямар ч хуулийн төгс үйлс энэ гэж байхгүй ийм юм хийвэл магадгүй одоо ийм юм гарч болох юм. А нөгөө талаас бас ял завших явдлыг ч гэсэн одоо хуулийн байгууллагууд өөрсдөө зохион байгуулчихт хүм болвол энэ одоо хууль батлагдсан гарснаар бол одоогийн байгаа байдлыг бол эрс өөрчлөөд одоо бид нэр дэлхийн олон нийтийн одоо энэ чиглэлдэр гарч байгаа том том хэрэгүүдийг харж байгаа шүү дээ. Ерөөсөө тэнд шүүх хуралдаан боллоо. Тэгээд яадаг вэ гэхээр зэрэг нэг бол тэр хүн гин буруутаа гэдэг, нэг бол цаатагддаг. Түүнээс биш манайхын яг шүүх хуралдааны дараа гараад ирэхээр яач вэ гэхээр мэдэхгүй одоо тэгээд дахиад хэлэлцгээд буцаачлаа гэдэг юм асуудал үүсдэг. За зүгээр нэг удаадаа шүүх одоо анхчтны тэр шүүхтэр бол яг 30 хоногийн хугацаагаар нэг удаа одоо хойшлуулах тухай заалт бол байсан. Энд дээр засгийн газар маань 60 хүртэл хоног байвал яасан бэ? За манай хуулийн байгууллагын ч гэсэн санал тийм байсан. Тэгээ энэнийг бол энэ ажлын хэсэг хүлээж аваад бас ийм боломжийн бол бид бол хангаж өгсөн байж байгаа. Ер нь бол одоо бид нөхцөл байдлаа тааруулсан
энэ өөрсдийнхөө хоцрогдсон арга ажиллагаанда тааруулсан, өөрсдийнхөө муу ажиллагаанда тааруулсан энэ одоо хуулийн практикуудыг л энэ юм чи өөрчилж байгаа. Хэдийгээр хитгэн залттай төсөл боловч а яг одоо энэ хэрэгжиж эхлэхээр бол зэрэг нилээд манайхны одоо арга ажиллагааг өөрчлөхийг шаардна. За зарим процессын залтыг ч гэсэн энэ өөрчлөлт шаардлага үүсэж байгаа юм а. Тэгээ энийг одоо өнөөдөр одоо Монгол улсын их хурл энэ хүний эрхийг хамгаалах чиглэлд бас авилгатай тэмцэх чиглэлд бас идэвхтэй ажиллаж байгаа. Энэ хүрээнд бол гарч байгаа бас нэг маш том одоо эргэлтийн шинжтэй бас нэг юм алхам юм а гэж одоо хуулийн ажлын хэсгийн зүгээс үзэж байгаа. Манай их хурлын гишүүд бол маш одоо идэвхтэй ойлгож энийг хүлээж авч тэмцсэн. Харин цаашдаа бол энэ хуулийн байгууллагууд маань өөрсдөө энийхээ арга ажиллагааг шүүх маань энэ хуулийн прокурор энэ мөрдөн байцаагч нар маань энэ арга ажиллагаанд зөвгцэн ажиллахыг хичээх ёстой. Ер нь юм л бол хууль руу буруучдаг. Дэвшилттэй хуулийг үл эргэлцэх юм байхгүй. Мэргэжлийн судлаачид олон одоо байгууллагуудын талаар бол угаасаа зөндөө ярьсан. Одоо бид бол алийн болгон одоо өөрсдөө хоцрогдлыг арга ажиллагаагаа болохоор зэрэг мэргэжлийн одоо өнцгөөс тайлбарлах гэж оролдох уу. Тэгээ энэ асуулт ихсэн ажлын хэсгийн шатанд яригдсан. Тэгээ ингээд зөргөттэй алхам хийснийг бас ажлын хэсгийн зүгээс тэмдэглэж хэлмээр байна. За та бүхэн нэг алдартай хэргийг мэдж байгаа олонд ил болсон. Өөрөөр хэлбэл Justin хэрэг өнөөдрийг хүртэл 10 гаруй жилийн туршид мөрдөн байцаалт очдог, дээд зүг рүү хүртэл явдаг ийм одоо өөрөөр хэлбэл өмгөөдөгч, мөрдөгч, яллагч, шүүгч дөрвийн дунд одоо жонглоор хэрэгэн жонглоор болдог ийм тогтолцоотой байсан юм аа. Тэгэхээр өнөөдөр дэлхийд даяар хүний эрхийг дээдлдэг ардсан орнуудад байдаг шүүхээр альва асуудал шийдэгдсэн тохиолдолд тэр нь одоо аль сул яллагдаад одоо шорондоо явдаг, аль сул цагаалдаг ийм одоо тогтолцоог Монгол улсад нутгшуулж байгаагаараа хамгийн одоо чухал хууль болж байгаа маа. Тэгэхээр цаашдаа бол энэ хуулийн хүрээнд ялангуяа мөрдөгч нар, яллагч нар, шүүгч нар бол маш хариуцлагатай ажиллах, хүний эрхийг хамгийн одоо дээдлсэн, хүний эрхийг хамгийн их хүндсэн ийм одоо шийдвэрийг энэ хуулийн хүрээнд гарах зайлшгүй шаардлага гарч байна гэдэг хэлээ. Баярлалаа. За, Монгол Ардын нам 20 оны улсын хурлын сонгуульд орохдоо бас томоохон амлалтууд авсны нэг нь бол энэ эрх зүйн шинжилгээг гүнзгийрүүлэх, за нийгэм чухал ёсыг тогтоох гэсэн томоохон амлалтууд давсан. Шүүхийн тухай хууль хэрэгжиж жил гаруй хугацаа өнгөрж байна. За өнөөдөр улсын хурлаар шүүхэд эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль эцэслэн батлагдлаа. Ингэснээр энэ процессын үйл ажиллагаанд маш томоохон зарчмын өөрчлөлт орж байгаа. Ер нь энэ хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах эрэлт хэрэгцээ нь юу байсан бэ гэж сая ярьж ийн гишүүд нийгэмд өнөөдөр ямар асуудлууд, ямар гажуудлууд үүсэж байгаа билээ гэж. Тэр дундаа эрүүгийн хуулийн 22 дугаар зүйл буюу авлига албан тушаал буюу улс төр нөлөө бүхий өндөр албан тушаалтнуудтай холбоотой гэмтэргүүд бөөн сүрд үйлэн болж байгаад тэгээд эцэстээ усан тагсан чулуу шиг алга болдгоо. За энийг бид бүхэн онцлогтой бол ер нь бол эрүүгийн процессын шатанд энэ одоо гэмтэргийг үүсгээд шалгаад нотлох баримтжуулаад прокурор руу шилжүүлдэг. Прокуророос шүүх рүү шилжүүлдэг. Шүүхээс анхан давх руу тэгээд хяналтын шат руу ингээд хяналтын шатан дээр очоод мөрдөн байцаалт руу буцаадаг. За ийм одоо алдаа гажуудл байна. Энэ хооронд үндсэндээ нөгөө ярддаг хонгил гэдэг юм уу, авилга хэлэх хуулийн асуудал гэдэг юм уу, хуулийн гажуудл энд үүсэж байна гэж үзэж байгаа. Ингээд нөхдүүд энэ олон процедурын дунд олон цаг хугацаа авч ингээд цаг хугацаа хоцсны үр дүнд өнөөдөр ял зовшдог асуудал энэ одоо гажуудлыг бий болгож байгаа маа. Тийм учраас энэ гажуудлыг засаж залруулах нь бол энэ хуулийн гол амин судас байгаа маа. Тийм учраас шүүхийн шатнаас мөрдөн байцаалт руу хэргийг буцаахгүй бах та үнэхээр мөрдөн байцаагч тухайн одоо яллагдагчийн хэрэгтнийг одоо үнэхээр 100% нотлсны үндсэн дээр одоо хэргийг прокурор руу шүүх рүү шилжүүлдэг бах. Үнэхээр 100% нотлохоо бүрдээгүй тохиолдолд энэ асуудал хэрэг бол цаашаа явахгүй маа. Тийм учраас шүүхтэр 100% нотлогдсон хэрэгдэр нэг бол ял оноо, нэг бол цагаална гэсэн ийм л зарчмыг цаашид хэрэгжүүлэх зарчмын том өөрчлөлт өнөөдрийн энэ хууль одоо эцлэн батлагдсанаар эхэлж хэрэгжиж байна гэдэг хэлье. За байл. Өнөөдөр чухал хууль батлагдлаа. Энэ эрх зүйн чиглэлээр эрх зүйн салбарын сэтгэлгээнд
маш том өөрчлөлт авчирна. Маш том хариуцлага авчирна. Яг тэгвэл за буцаачих юм чинь гээд дотоод дэлмиг хийгээд оруулцдаг. Шүгчин ч гэсэн хилцэж байхдаа за буцаага дахиад орж ирэх юм гэсэн. Тийм асуудал байхгүй болчихсон. Одоо таны шийдвэр эцсийн. Энээс цааш та бол энэ дээр анх шатны шүүхэл мэдээж дараагийн давх шатны шүүхтэй юу яг хуулийн асуудлууд хилцэгдээд явна л да. Гэхдээ анх шатны шүүхэл өөр их шатна хэрэгэ бүрэн шийдэл дуусгаж байгаа. Энэ тэгээд ямар нэгэн одоо гайхамшигтай ямиг монголчууд сэтгэд гаргаад ирсэн шин дэлхийд байдаг юмд буцааж авчирч байгаа. Бусад бүх оронд ийм л байдаг. Тэгэхээр энэ тогтолцоог нь л бид нар сэргийж байгаа шүү. Түүнээс ингээд нэг байхгүй юмыг бид нар бодож байгаа сэтгэж байгаад гаргаад ирсэн биш. Харин манад байсан тогтолцоо нь дэлхийд байхгүй тогтолцоо байхгүй. Хичнээн олон буцаадаг хэрэг хүнийг цагаатгахгүйц байгаад ахт л үгүй ээ. Наатага заавал буруутгаад ир гэж байгаа юм шиг буцаагаад явуулаад байдаг. А энэ энгийн иргэд дээр манай энэ хүмүүс албан тушаалын иргэгийг нэлээ яриад байна. Сая энэ залт энгийн иргэд дээр хамгийн хүнд ачаа болж бууж байгаа юм. Шүүх гэдэг хамгийн чирэгтэлтэй дуусч өгдөг үү хичнээн жилээр үргэлжилдэг тийм нөхцөл байдлаас аа тэгээ ялангуяа бизнестэй холбоотой юм уу энэ юу одоо асуудал дээр ингэж удаашрах юм бол ардаа нөгөө бизнес үчин зардал нь дийлдэхгүй дампуурах ийм эрсдэл гарч байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол энгийн иргэд талдаа гарч байгаа. Нөгөө гим буруугийн зарчим хөдөлшгүй хэрэгжиж эхлэх ийм залт орж ирсэн шүү. Ийм өөрчлөлт орж ирсэн гэж байна. За суулт байгаа юу? Тэгэхээр сая манай гишүүд хэллээ. Хамгийн дээдлийн шүүхээс уцаагтаа шалгаж байгаа хэрэг 10 гаруй жил болчихно. Энд шалгагдчихээсээ хүн нь өөрөө насурцчихна. Энэ хүн одоо тэнгэрлүү халихтаа гим буруутаа болж хэрэгтэн дүрээр очиж байгаа мó? Эсвэл хэрэг хийгээгүй байхдаа ингээд яаж очиж байгаа вэ? Энэ хүмүүс чи бүгд өр хүүхэдтэй. Тэгээ нийгмээр урчлаад ингээд зарлдаг. Тэгээ шалгаж ийн барьж ийн гэдэг төмсгдөд 10 жил болдог. Бизнесийн дээр имцдэг. Хуулийнхан. Зориуд энийгээр. Тэгээ наашин цааш шийддэг. Харин эсэргээрээ энэ одоо шүүхээс буцаадаг байдлыг далимдуулж маш олон хэрэгүүдийг хэрэгтнүүдэд ял завшуулж байгаа. Миний би олон удаа ярьж ирсэн. Энэ хөгжлийн банкны хэрэгт холбогдсон бүх хүмүүсийг ингээд шүүхээс буцаасаар хагаад хэрэгнэ хэрэгсэхгүй болчихсон. Одоо та бүхэн зүгээр л өдөр тутам хөвдлийн мэдээ хар. Иргэд итгэхээ болц, гайхдаг болцсон. Нэг том сенсацтай хэрэг шүүх рүү шилжлээ гэдэг шүүхээс буцаалаа. Тэр хүн одоо гэмт хэрэгтэн мөн ч юм уу, биш ч юм уу. Би одоо уг нь тодорхой хэрэг одоо хүнд зориулж энэ хувь гараагүй учраас ийм жишээ тохиолдлыг ярмааргүй байгаа. Тэгвэл та бүхэн зүгээр л сүүлийн 2-3 жилийн хугацаанд шүүх рүү шилжсэн бүх олны анхаарал татсан хэрэгүүд бүгд шүүхээс буцсан. Энэ хүмүүс одоо хэрэгтэн муу юм уу биш юм уу? Иргэд битгий хэлин чи хүн бүхэн ойлгохоо олчиход шүү дээ. Эн чи эсэргээр ял завшуулаад байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд 350 орчим хэргийг улсын дээд шүүх давцалах шүүхээс хэрэг буцаацсан. Анхан шатны шүүх тэрийг гин буруутаа нотлогдсон гэд ял шийтгдсэн байсан чинь давх хяналтын шатн дээр очоо буцаацсан. Тэгэхээр эн чи гэм буруугүй хүнд шүүх ял шийтгдсэн байсан юм уу? Хүнийг хилмигдүүлсэн байсан юм уу? Эсвэл энийгээр дайлимдуулж ял завшуулаад байна. Тийм учраас энэ цонхыг өрөөсө бүхэлд нь хааж байгаа. Энийний үр дүнд хууль шүүхийн байгууллагууд хариуцлагатай болно. Дутуу номоо боосон хэрэг шүүх рүү одоо шилжүүлэхгүй болно. Яагаад гэж хэрвээ шүүхээс буцаагаад ингээд хэрэгсгүй болоод дутуу ийм шалгасан хэрэгүүд байх юм бол тэр хүмүүс өөрсдөө одоо ажлын хариуцлага галтсан гэдгээрээ хариуцлага тооцогдох учиртай. Шүүхээс чиглэл авчи. Шүүхчээрээ нэг уншуулад үзчи. Гэдэг байдлаар шүүх рүү хууль зөрчиж нотлох баримт цуглуулсан. Дутуу шалгасан хэрэгүүдийг цаашид шилжүүлэхгүй болно. Хоёрхан шийдвэрийн нэг гарах учраас иргэд олон нийт ч гэсэн ойлгомжтой болно. Гин буруутай эсвэл гин буруугүй. Энэ хоёр шийдвэрийг цаашдаа
нэг нь гардаг болж байгаа ма. Тэгээ энэ дээр яг их чухал асуудал байгаа. Зүгээр энэ дээр нэмээд хэлэхэд ерөөсөө энэ шүүхийн тухай хуулиар бид нэр хяналтын шат буюу дээд шүүхийг бол тодорхой одоо эдгэн тохиолдолд гурван тохиолдолд одоо гэдэг юм уу тийм ээ. Энэ эдгэн тохиолдолд хэрэг хяндаг болгоцсон. Ингэснээрээ дав залдах шатны шүүх маш хариуцлагатай болж байна. Тэгээ дав залдах шатны шүүх хариуцлагатай болоод одоо шүүгчдрийн тэр урд чадрын асуудал хүмүүс эргэлзээд байгаа. Яг тэрнтэй адилхан одоо бидний энэ хуулийг хийчихэр нөгөө анхан шатны шүүхийн шүүгч нар чинь бас хэцүү шттэ. Прокурор хэсэг гадна мөрдөн байцагч нар урд чадвар дутуу шттэ гэдэг асуудал үүсээд. Тэгэхээр яах вэ? Тэгэхээр дахиад одоо ямар асуудал вэ? Анхан шатны шүүхүүдийг бас маш хариуцлагатай болгож байна. Тэгээ тэр дотор энэ хууль гарснараа нөгөө нэг одоо хуулийн нөгөө залт амилж байгаа. Тэрний шүүхийн шатыг урдсан хилцүүлэг гин бүрүүгөө шатгдсан байсан. Энэ ялгаагүй байсан бол одоо урдсан хилцүүлгээгээд гин бүрүүг тогтоох шат гэдэг нь бол илүү их хариуцлагатай болж байна. Ингээ энэ бол шүүхийн тухайн хуулийг өргөжлүүлээд ингээ хийж байгаа юм дээр вирусо анхан шатны шүүхийн шийдвэр эцсийн байх чиглэлрүүл явж байгаа. Манайхан бол эцсийн шийдвэрүүдийг буруу ойлгодог штэ. Дээд шүүх шийдвэр гаргахыг эцсийн шийдвэр үгүй тухайн хэргийн асуудлаар тэр анхан шатны шүүх эцсийн шийдвэр гаргаж явах хэрэгтэй. Тэр дав залт хяналтын шат бол зүгээр эрсэн агуулгын хувьд хянаж үзэж байгаа байхгүй. Харамсалтай нь манай одоо сүүлийн үеийн практик дээр энэ хэрэгүүдийн гаргасан шийдвэрүүдийг тэр дав залт хяналтын шат 40-50% нь ингээ өөрчлөөд байгаа. Өөрчлөлт хүчингү болгож байна. Тэгэхээр энэ юу болчих шүүх биш болчих учраас чадаа. Тэгэхээр энэ асуудал үүсээд яг энэ завсар мэдээж ихний одоо сайн сэтгүүлч хэлж байгаа асуудал дээр ихний үед бол зарим нэг хэрэгүүд дээр шударга шимшиг санагдаж болно. Гэхдээ бид энэ дээр нэг алтан зарчмал барьж байгаа. Хүн одоо гин буруугүй хүнийг хилмигдүүлэхгүй байх ихний зарчмал илүү барьж байгаа байхгүй юу? А тэр хуулийн байгууллагын арга ажиллагаа тохируулж ингэж удаа яваад байж болохгүй. Сая тэр Цогтбаатар гүшүүлдэг шүү дээ. Олон улсын зарчмуудаар эхлээд явъя гэдэг юм. Энэ завсар магадгүй зарим нэг асуудлууд гарч болно. Гэхдээ энэ дээр бид шүүхийн сахилгын ороо байгуулсан. Дээр нь прокурорууд одоо өөрсдөө хариуцлагатай ажиллаж байгаа тоо мөрдөгчнөр хариуцлагатай ажиллаж байна. Тэгээ шүүгчдэр одоо буруу хэрэг зөрчөөд ингэ шийдээд байгаа бол нөгөө бидний шүүхээ хуулиар чи хариуцлага хүлээх болсон шүү дээ. За баярлалаа. А тэгэхээр энэ бол авилга. Энэ бол одоо магадгүй зохион байгуулалтаа гэмт хэрэг авилгын хэргийн шугамар шүүгч прокурор мөрдөн байцаагч нар үгсэж хамтраад янз бүрийн юм ихэд ямар ч сайн үйл үс энэ асуудлаар. Энэ бол юу гэхээр илүү тэр улсуудыг хин хянах вэ? Авилгатай тэмцэх газар одоо хянаа явьж байгаа тогтолцоо зөвүү буруу. Тусгай субъектууд гэж яриад байгаа шүүгч мөрдөгч прокуроруудын авилгын юм уу албан тушаалын энэ хэрэгүүдийг бас мөрдөх болцоог мөрдөх тогтолцоог бас сайжруулах шаардлага бол бий. Энэ бол яг энийг ингээд дистралдараа бид ингээд ихний алхмууд үргэлжлэж хийх хэрэгтэй. Угсраа ийм алхмуудыг хийсний дараа энэ болго нэг цул болох юм байна. Шүүхэд ирсэн, гомдорсон шүүгч нь нэ штэ. Нэг зарчимтай. Тэр тухайн гэмт хэргийн үйлсний эсхийг одоо би үнэхээр нотолчлоо гэж шүүхтэр авчирж байгаа этгээд чинь прокурор. За нөгөө талд нь өмгөөлөгч байж шүүх аль талд нь орохсгүй. Ялах болон цагаатх нотлох баримтыг энэ тэнцүү авч үзээд зөвхөн шүүхэд ирсэн нотлох баримтын хүрээнд тухайн хэрэг маргааныг хянан шийдвэрлэх ёстой. Шүүхэд ямарваа нэгэн байдлаар урьдчилсан санал дүгнэлт байж болохгүй гэж үзэж байгаа. Тийм учраас тэр мэтгэлцээний зарчмаар үзээд байгаа ирсэн цугларсан нотлох баримтын хүрээнд л шийдэх ёстой. Тэрнээс биш. Өөрөө нэг таамаг гаргаад нөгөө хүнийг бүр ялах гад дулаараад үгүй чи одоо тэр батыг асуугаагүй шүү дээ чи батыг асуугаад тэр нотцохгүй байгаа ч тэр чи төнгөт нөгөө чи дөржийг асуугаад тэр чи дөржийг заавал одоо олж ирж байгаа одоо яллаа ч гэдэг юм уу. Энэ бол шүүгчийн ажил биш, энэ бол прокурорын ажил. Тийм учраас бүгд шүүх, прокурор, мөрдөгч байр байрандаа хариуцсан ажлаа тултал хариуцлагатай хийх ийм хөшүүрэг энэ хуулиар бүрдэж байгаа. За энэ дээр бол хэрэгээр нь бол дэлгэрэнгүй ярих нь хууль тогтоогчийн хувьд бол ялангуяа устрын албан шалтны хувьд бол тийм зохимжтой биш бах. За тэгвэл тэр 350 хэргийг миний хувьд бол энэ хууль санаачлахтаа хэрэг болгоноор нь судалгаа авч үзсэн. Тэгээ энэ бол улс төрийн нөлөө бүхий албан шалтнууд орооцолцсон хэрэг нь бол 10 хүрэхгүй өвн байлаа. За баярлалаа. Юрдгийг баярлалаа. Санд очиж. Амьдралдаа баярлалаа.